Ankhararan. Ankhararan. Өрийгө хян. Улс хөрөнд маань үсэд байгаа нөхцөл байдлаа холбогдуулан ард иргэд та бүхэндээ миний би дараах хурайлгыг гаргаж байна. Бид юуны өмнө тайван байж хүлээстэй байх хэрэгтэй байна. Манай улс коронавирусын цар тахлыг 10 сар дотооддоо алдалгүй хамгаалж чадсан. Энэ хугацаанд ард иргэд маань халдвараас хамгаалж масок зүүх, гараа угаах, гэр орноо ариутгаж, халдваргүй үйлчлэх дадлыг сайн эзэмдсэн баха. Бүгд үүнийг мэддэг чаддаг болсон. Харин одоо хатуу хөл өрөөний дэглэмээ ягштал мөрдөх хэрэгтэй байна. Дэлхийд тахинд хөл өрөөний дэглэмээр л коронавигоос хамгаалж чадчихжээ. Тиймээс бид бүхэн нөхцөл байдал хүндэрсэн энэ үед төр засаг улсын онцгой комиссийнхоо шийдвэрийг шүүмжилж өөр өөрийнхөө эрх ашгийг тулгын зүтгэх биш, халдвараас хамгаалах болон хөл өрөөний дэглэм журмыг нийтээрээ мөрдөж аюул тахлаас өөрсдийнхөө болон гэр орныхыгаа хамгаалах хэрэгтэй байна. Бид ингэж л байж тахлын голомтыг дарж авна. Өнгөрсөн хугацаанд төр засгийнхаа шийдвэрийг иргэдэн эсэргүүцснээс болж коронавирусыг хяналтаасаа алдсан олон жишээг дэлхийн улс орнуудаас бид харсан. Тиймээс нийтийнхээ эрх ашгийн төлөө, улс орныхаа аюулгүй байдлын төлөө улсын онцгой комиссийнхаа шийдвэрийг ягштал мөрдөцгөө гэж хичээнгүйлэн гуйж байна та бүхнээс. Эвлэж нэгдэж чаддгаа эх орондоо хайртайгаа удам судраа шүтгээ улс үндэснээ дээдлдгээ харуулах цаг нь болсон. Хамтдаа ялж гарья. Улсын онцгой комисс.